Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд ч байна. Мөнх тунх! Өө чи ахиад л эхэлж байна уу? Фи фу фи фу фи фу фу. Харин тугалд аюул тулгарч магадгүй байгаа юм. За манайхаан маш болгоомжтой гарцгаана шүү. Үргэлж хоосон хүүглэж байх юм. Миний хөөрхөн тунхаа битгий уйлаарай. Яагачгүй ах уйлаад л бас би өөрийнхөө дураар баймар л биш. Яана Мөнхөө чи зүгээр үү? Яй! Юу болж вэ? Мөнхөө болгоомжтой байгаарай. Хамаагүй битгий хөдлөөрэй. Найзуудаа намайг эндээс авраарай. Яаж гардаг юм бэ? Одоо очлоо Мөнхөө. Тэсээрэй. Хөп. Цэнэг дууссан байж тээ. Яах гэж баахан дэмий сэлгүүцэж вэ? Өө, одоо тэгвэл яах вэ? Энэ хад нурчихгүй байгаа. Би ерөөсөө Арваа ах руу холбогдлоо. Нээрээ тийм Арваа ахаас тусламж асууя. Байна уу? Цасхан уу? Яасан юу болов? Байна байна Арваа ахаа Мөнх маань голд уначихлаа. Өө яадаг билээ? Мөнх нь зүгээр үү? Мөнх гайгүй. Бид нар харин яаж гаргах аргаа олдоггүй. За ойлголоо. Би түргэхэн арга олоодох юм. Оо яг энэ үлгэр тус болох юм байна. Байна уу Цасхан? Байна байна сонсож байна. Би та нар руу царцаа шоргоолж хоёрын үлгэрийг явууллаа. Уншиж мэдээд Мөнхийгөө түргэхэн голоос татаж гаргаарай дүү нар минь. За ойлголоо. За сонссон уу манайхаан? Үлгэр нь ирчихсэн үү? За ирчихлээ. Би уншаад ямар арга чарга байгааг мэдээдэхье. Өө ашгүй дээ. Йоо. Зөв зүйл хэлж байгаа найз нарынхаа үгийг хүлээж авдаггүй байжээ. Юу гээд л надад буруу зүйл хэлэх вэ? Аа, мэдлээ мэдлээ. Гурвуулаа хялгасан дээс тонож иж Мөнхийгөө татаж гаргах юм байна. За тэгээ тэгээ. Чадна шүү дээ. Чадна чадна. Хялгас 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 гэдэг чинь Үлгэрт бол гахайн хялгас гарч байна. Гэхдээ тийм жижигхэн зүйл шоргоолзыг л даана. Бидэнд илүү том бүдүүн дээс хэрэг болох нь дээ. Нээрээ тийм хялгасыг чинь амьтнаас авдаг. Арваа ах адууны дэлсүүлдээр томож сүлжиж дээс хийж байсныг санаж гин үү? Дээс томох тухай. Дээс томох гэдэг нь Монгол түмний эртнээс хийж ирсэн үйл юм. Адуу малны үс хялгасыг нийлүүлэн эрчилж, чангалан уяа осор болгохыг дээс томох гэж нэрлэдэг. Хөөх! Нэг муу хялгасаар ийм их зүйл хийдэг хэрэг үү? За та хоёр мөнхөд хань болоод байж байгаарай. Би гялс дээс томоод ирье. Тэг тэг тоноод ир. <laughs> Басраа тонох гэвэл эзэнд нь хэлэхгүйгээр юмыг нь авахыг хэлдэг байхгүй юу? Дээс томох гэдэг юм. Аа окей окей. Томох томох. Манайхаан байна уу? Мөнхөө тэсээрэй. Бид удахгүй. Тунх дээс томох гээд явсан. Удахгүй чамайг татаж гаргана. Тунх минь дээ. Найз минь. Би нээрээ муу найз юм аа. Хэтэрхий бие доогоод найзыгаа гомдоочлоо. Моргой, моргой. Та надад дэлс үүлнээсээ өгөөч. Би дээс томож найзыгаа голоос татаж гаргах гэсэн. Чи тэгвэл надад царс модны үр авчирч өг. Модгой, модгой. Та надад үр жимснээсээ өгөөч. Чи тэгвэл миний мөчөр дээрээс хэрээг явуулж өг. Хэрээгүй, хэрээгүй. Та модноос холдож тус олооч. Чи тэгвэл надад хулганаас будаа авчирч өг. Хулгангуй, хулгангуй. Та будаанаасаа өгөөч. Чи тэгвэл үүрнээс минь муурыг холдуулж өг. Муургуй, муургуй. Та хулганы бүү айлгаач. Чи тэгвэл надад сүү авчирч өг. Үнээ минь, үнээ минь. Та сүүнээсээ өгөөч. Чи тэгвэл надад өвс хурааж өг. Ингээд тунх маань хамгийн сайн найзынхаа төлөө үнээнд өвс хурааж өгөөд үнээнээсээ сүгээ авч авсан сүгээ мууранд өгч хулганы үүрнээс муурыг холдуулснаар хулгана түүнд будаа өгч авсан будаагаа хэрээнд өгч хэрээг модноос холдуулснаар мод үр жимснээсээ өгч модны үр жимсийг моринд өгснөөр морь түүнд дэлс үүлнээсээ өгч гэнэ. Энэ бүхнийг хийж явахдаа манай тунх маань хүссэн зүйлээ авахын тулд тусламж хүссэн хүндээ заавал тусалж байх ёстойг ойлгож авч гэнэ. Гоё байгаа биз? За биз. Хөгжим маань дуустал өөр гоё юм юу ярьдаг юм блэ биз? Мундаг за болчихлоо. Мундаг хүүхэд байгаарай. Мөнхөө сайн бариарай. За татлаа шүү. За ёстой бондож дуусч байгаа юм байна. Үүх. Дасгал хөдөлгөөн хийхгүй бол болохгүй юм байна. Би чамайг зөндөө гомдоочихсон байхад чи намайг аварлаа гэж үү? Намайг уучлаарай, Тунхаа. Тэр зан чинь үнэхээр муухай байсан шүү. Найз нь чамайг уучлалгүй яах вэ? Чи миний хамгийн сайн найз. Мань найзууд. Хайртай. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Гэртүн. Гэртүн..